Hi guys. За сайн байцгаана уу? Төвшин байна. Маргад байна. За тэгэхээр бид өнөөдөр сагсан бөмбөгийн челленж хоорондоо хийж байгаа. Тэгээд энэ хүү челленж маань яхаар вэ гэхээр бид хоорондоо сагсаар өсөлдөн 10 удаагийн ер нь бол челленж ер нь бол хийхээр юм бодсон байгаа. Тэгээд энэ хүү челленж маань бид хоорондоо өсөлдөөд хожигдсон нэгний шийтгэл тэгээд шийтгэл маань янз бүрийн шийтгэлүүд байгаа. Тэгээд энэ хүү челленж эхлүүлээ. Яг челленж тэгэхээр өнөөдрийн бидний челленж болохоор бид хамгийн эхлээд гар дээр 20 удаа сунаагаад тэгээд 5 удаа дундаас шийдэх байгаа. Тэгээд энийг 2 удаагийн тогтолттой хийгээд айл хин төрүүлж хийсэн нь өнөөдөртөө ялах байгаа. One eternity later. Тэгээд хожигдсон шийдэл явуулна. Ясаа хожигдсон. Psych! За би яг ингэ сонирхож яг санаж байна. Окей. Тэг яг энэ дахиад бисээ явуулчих тийм. Юу яриад байгаа. Тэр ч тооцсон юм шиг. Come on. Яа үед. За окей.
Гэтэ өмнөдөө очсон л даа. Баггүй. Тэгтээ ямар аим хүнд юм те. Окей. За эхний чаленж 1-0. Юусэн Гэтэ өмнөд битээсээ 2 удаа үзсэн. Тэгээ өмнөдөө нь би hodсон. Тэгээ сүүлдээ яах вэ? Сүүлдээ дахиж шинээр хийлээ. шударгаар үзээ. Маргаас энэ би зүгээр яг өнөөдөр шил сүнэсэн шүү дээ. Тэгээд юус маргаат ажиллаа. Тэгээд өнөөдрийн шил хэлж сураад тэгээд дөнгөж хэлж байгаа юм арай хөнгөн шилээ гэж байгаа. Тэгээд тэр нь юу гэхээр лимон битээр идэн. Яг битээр гэж би идэхээ идэн. Тэгээд лимон болохоор юу яа? Хагсын 15 сүнэдэн идэж амжихгүй бол дахиад нөгөө ахсын. Тэгээд юу битээр нийтдээ энэ бол 10 челленж байгаа. Юу 10 челленж байгаа. 10 шийтгэл байгаа. Гэтэ юу яг бүрэн яг шийтгэлүүд нь бол бэлэн болоог байгаа. Тэгээд би маргатад ямар ч тийм шийтгэлүүдийн юу нь бол харуулаагүй. Тэгээд одоо яг харуулж байна. Айн гоё шийдэлүүд байгаа. Тэгээд би хожигдох юм байна. сая тэгтээ маргаад бас тэгэж байгаа. Хаач тэгэж. Би тэгвэл яг сонирхсан. Окей тэгээд одоо удахгүй тэгээд шийдэл үзээрэй. Бенцэт би сая дөөмний зүгээр. Челленж тажигдсан төвшөөс сая угаасаа та нарын харснаар төвшөө ажигдсан. Тэгээсээ нэг авсал. Тэгээд лимон тэгсэн ч гэсэн ажигдсан гэж. За эхлүүлсэн. Эхлүүлсэн. Тэгээд та нарын үзснээс сая чаленж төвшөө ажигдсан. Жишгэн яа. Тэгээ одоо нэг лимон идэн 15 секунд дотор талын идэж амжих юм бол талын идэхгүй. Хэрвээ амжихгүй бол нэгэн лимон идэхээр болж байгаа маа. За ингээд төвшин бат хожигдснараа лимон идэх. Гэж за эдний зай байж эдний зай. Тэгтээ штэ. Би зүгээр яг ингээд нэг том аваад. Тэгээд гэтээ идэж дуусна штэ хараад. Тэгээд энийг чи яаж дуусгах вэ? Юуг нь яах юм бэ? Мүлч харин үлдэн штэ. Гаднахын үлдээгэл үлдсэн идэж штэ. За цаг яарлаа. Байж би ясамсаа хаад хэлэх байж. Хүүе чи ямар маягтай бэ? Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Гэс 15 секунд амжих гэж штэ. За цаг явууллаа ш. 3 2 1 Ой. Араа. Дуусаач. Юу? Энэ дуусаа. 15 секунд болчихлоо. Юу яриад дууссан хоёлоо. Энд ч уг амах юм байна. Мэдсэнгүй байна. Та бүгдийн шалсан. Чад. Би яа. Оны эцсэн 15 секунд амжсангүй. Амжаа эцсэн гэдэг угийн юу юм бэ? Амар гисалтаатай гэсэн гэтээ яг би бол болгочлаа. Тэгээд окей тэгээд угийн өнөөдөр ингээд челленж маань ингээд дуусч байна. Тэгээд та надад бас таалагдсан гэж бодож байна. Тэгээд та нарт тушаад үзээрэй. Гоё юм байна. Угийн сүнэчод шийдэх бас амар шал өөр юм байна. Яг энгийн шийдэж байгаа бас. Тэгээд за идэ наатаа. энийг яг одоо замдаа идэх. Үгүй одоо шууд хазаад идэ. Ойрцнаараа шууд ингээд шахаад. Хаваач моо. Шахалтай юм. Тиймээс яа. Яг үгүй юм. Добаасан. Угийн Идэж чинь өнөөдөр чигээр битүүччлээ. Бас. Энэ ингээ буруу үнтэй чаленж хийчихлээ л дээ яа. Хүүхдэд үзгийг хариул. Окей тэгээд
Би ч өнөөдөр ингэж бичлэг маань дуусчихын тэгээд. Лайк, subscribe. Тэгээ удахгүй дахиад Дараагийн чаленжээр уулзцгаая. Бай. Та нар жог явуулчихлаа шүү дээ.